автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах зарах солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Монгол улсын Химжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгэмэнээс. Сайн байцгаана өрхөн хүндэт үзэгчтэй. Зар мэдээ сурталчилгаа сонир редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг. Ээлжид нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр үйл ажиллагаа явуулж байгаа зар мэдээ сонир шин дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас танилцуулах гэж байна. Одоо үзэгч та бүхэндээ Чингүн Travel компани аяллийн талаар танилцуулъя. Чингүн Travel компани мартагдашгүй аяллаг бүтээцхэн хуваарьдор Улаан Үуд итгэлт хамбын аялал 150 мянган төгрөг, Манжуур хот руу газраар аялах аялал 280 мянган төгрөг, хайлаар Манжуур онгоцоор 480 мянган төгрөг, Бээжин 800 мянган төгрөг, Хөх хот Ордос 750 мянган төгрөг, Хайнань 1 сая 200 мянган төгрөг, Шанхай Диснейленд хамт олноороо бол та өөрсдийн сонгосон өдөртөө аялах боломжтой. Мөн аялагч бүрт Азийн суглааг дагалдуулан өгч байна. Мартагдашгүй аялыг бүтээцхэн Чингүн Travel компани утас 99998920. Одоо үзэгч та бүхэндээ төгс гоо зүг албаржуулан турах салааны үйлчилгээ танилцуулъя. Хэсэгчлэн турах үйлчилгээндээ шинжиллийн урамшуулал зарлалаа. Өөх цэлэлт задлах болон өөх татах аппарат 10 удаа орхон 99,000 төгрөг, 5 удаа орхон 66,000 төгрөг болж хямдарлаа. Холбоо арга утас 88-4-44-44. Одоо үзэгч та бүхэндээ 2013 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа Золо Дентал клиникийг танилцуулъя. Металгүй мискүй хүний шүдний амд эд эсийг авч гэмтээдэггүй цаг хугацаа хэмнэн нэг цагт хийгдэг гангаас шатуу утас ашиглан бүтэн шүдтэй болох боломжтой боллоо. Золо Дентал клиник нь сүүлийн үеийн өвдөлтгүй найдвартай түргэн шуурхай эмчилгээний арга техник болон чанартай тогтоц сайтай материалуудыг ашиглан дараах эмчилгээ онцлогийг санал болгож байна. Үүнд шүдний бүх төрлийн эмчилгээ онцлогоо, хүүхдийн нүүр амны эмчилгээ онцлогоо, авагддаг болон авагддаггүй химийн шүдлбэр эрентген онцлогоо, шүдний гоо сайхны эмчилгээ, үүнд шүд цайруулах Hollywood Smile зэрэг үйлчилгээг үзүүлж байна. Тус эмчилгээний сүүлийн үеийн Америкийн технологиг ашиглан ганцхан цагийн дотор хүний шүдэн дээлтэй авагддаггүй химийн шүдлбэр ребондыг өвдөлтгүйгээр хамгийн хямд хурдан шуурхай хийж үйлчилж байна. Мөн Золо Дентал клиник нь сүүлийн үеийн Америкийн технологиг ашиглан ганцхан цагийн дотор хүний шүдэн дээлтэй авагддаггүй химийн шүдлбэр ребондыг өвдөлтгүйгээр хамгийн хямд хурдан шуурхай хийж үйлчилж байна. Мөн инхри бяцхан үрсээ зөвхөн бага насныхан зориулсан тусгай өрөөнд дайцс өвдөлтгүйгээр хүлээн авч үздэг бөгөөд цэвэр тухтай орчинд та бүхнийг өгтөн авч үйлчилнэ. Хаяг Баян зүрх дүүрэг 13 дугаар хороо алтан твш амны орон сууц 4 тот утас 96-62-22-11-88-2-23-12. Одоо үзэгч та бүхэндээ дараагийн үйлчилгээний объектыг танилцуулъя. Баян зүрх дүүрэг дарь ихэд одоо ажиллаж байгаа худалдааны төв зарна. Худалдааны бүх чиглэлээр үйл ажиллагаа явуулах боломжтой. Нийт 30 түрээслэгчтэй. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 96-88-96-97. Мөн Чингэлтэй дүүрэг 5 буудал төв зам дагуу худаг буудалд ойр 23 өрөөтэй нийтийн байр болон цэцэрлэг өдөр өнжилхэн чиглэлээр үйл ажиллагаа явуулах боломжтой объект зарна. 9-р сард ашиглалтанд орсон Дороо 8 машины гараачтай 380 вольтын тогтоо 600 м квадрат талбайтай цэвэр бохир холбогдсон. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 96-88-96-97, 96-88-96-97. Одоо үзэгч та бүхэндээ 2018 оны 2 дугаар үеэрлд ашиглалтанд орох амар амгалан апартментийг танилцуулъя. Баянзүрх дүүрэг офицеруудын ордонд байрлалтай 2018 оны 2 дугаар үеэрлд ашиглалтанд орох амар амгалан 312 хотхонд 83 айлын орон сууцанд 36-аас 68 м квадрат талбайтай байрнуудаа захиалга авч эхэллээ. Үзэгч та бүхэн маань жилийн 5% хүүгээр 15-аас 20 жилийн хугацаатаа урьдчилан 10-аас 20% нөхцөлтэйгээр байранд орох боломжтой байгаа. Мөн бүгд найрамд тус Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа иргэд манд байраа захиалгах боломжтой. Утас 88.5.98.88.5221. Одоо үзэгч та бүхэндээ онцгой хотхныг танилцуулъя. Захиалагч онцгой байдлын ерөнхий газар гүйцэтгэх чонхрын хүсэл компани онцгой хотхон 16-512 айлын орон сууцандаа захиалга авч эхэллээ. Тус орон сууц маань 2018 оны 4-р үеэрлд ашиглалтанд орно. Үзэгч та бүхэн маань 1-3 өрөө 13 төрлийн орон сууцнаас өөрийн сонирхолтой нийцүүлэн сонгон авах бүрэн боломжтой. Үзэгч та бүхэн маань урьдчилан 30% төлөв
банкны захиалгаа өгөх боломжтойгоо 1 метр квадратын үнэн 1,280 мянган төгрөгнөөс 1,650 мянган төгрөгийн хооронд тус орон сууц манд бүрэн тутамл хийцтэй онцгой хотхны хаяг баян зүрх дөрөг 8 дугаар хороо зүүн аймагуудын автовокзалын чанх байна. Холбоо арих утас 80-26-88, 80-27-88, 70-18-81-77. Одоо үзэж та бүхэндээ New Garden хотхныг танилцуулъя. New Garden хотх нь 76.4 метр квадратаас 244.86 метр квадрат хүртэл 3-7 өрөөний сонголттой. New Garden хотх нь Улаанбаатар хотын хамгийн цэвэр агаартай бүс богд хаан уулын бэл хатан туулын хөвөө хүннөө моолын урд баригдаж байна. Нийт эзэмшил 3 га газрынхаа ойролцоогоор 80% нь төрөл бүрийн мод, бут, сөөг зүйлэг бүхий ногоон байгууламж, усан ориглуур амрах талбай, оршин суугчдын цэцэрлэгт хүрээлэн дугуун зам, гүйлтийн зам, таксан бөмбөгийн талбай, байгалийн чулуун замтай байхаар төлөвлөсөн. Бүрэн тутамл хийцтэй айл бүр саруулхан цонхтой өдрийн турш байгалийн гэрэл тусгаар төлөвлөсөн. Барилга хоорондын зайд автомашингүй ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, амралт чөлөө цагаа өнгөрүүлэх талбай байрлах тул таны хүүхдийн аюулгүй байдлыг бүрэн хангана. Хотхны 1-р ээлж нь 8 блокоос бүрдэх ба нийт 175 айлын орон сууцны зохицолбор хотхон. Айл бүр төрөлцгүй зат машины дулаан зогсоол болон ил зогсоолыг шийдэж өгсөн. Барилга бүрийн дээврийн давхар террасын гоёмсог тогтчилт бүхий гардан, фитнес, уулзалтын өрөө зэргийг шийдэж өгөхдөл та амарч тухлангаа байгалийн сайхныг тойлдох боломжтой. Хаяг хаан уул дүүрэг хүннүү моолын урт талд утас 91-98-88-88-8. Одоо үзвэж та бүхэндээ дулаахан байр хотхныг танилцуулъя. Дулаахан байр хотх нь 3 дугаар хороолын эцэс 100% ашиглалтанд орсон дулаахан саруулхан байранд 2 өрөө 7 төрлийн сонголтоо байрыг тань санал болгож байна. Компани 8% зээлд хамрагдах боломжтой, 8% уян хатан зээлд хамрагдах бүрэн боломжтой. Мөн танд компани хүүхүү зээлийг санал болгож байна. Орон сууц захиалсан захиалагч нартай зориулсан гал тогооны тавилга, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт, мөн дулаан гаражаас 10% хөнгөлөлтөө зэрэг олон олон бэлгийг барьж байна. Улсын комисс хүлээн авсан 2 дугаар ээлжийн байранда мөн захиалаг авч эхэллээ. Хаяг Баянгол дүүрэг 9-р хороо 3 дугаар хороолын эцэс Хотын байрны хажуу 45 дугаар байр. Утас 95-28-88, 80-32-88-88, 83-28-88-88, 90-32-88-88. Одоо үзэж та бүхэндээ 4-р ээлжийн захиалгаа авч эхэлсэн байгаа Дэлгэрэх хотхныг танилцуулъя. Дэлгэрэх хотх нь барилгын салбар тэргүүлэгч UP компаний хөрөнгө оруулалтаар чанарын өндөр түвшинд баригдаж буй дэд бүтэц хамгийн сайтай та бидний мэдэх гурвалжингийн гүүрний урд талд дунд голын эрх цөндрлээ. Тус орон сууц нь нэгдсэн хотгоны төлөвлөлттэй ногоон байгууламж, тоглоомын талбай бүхий иж бүрэн зохицолбор, хүүхдийн цэцэрлэг, автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой. Дулаан цэвэр усны үндсэн магистраль шугамд холбогдсон 1-р хэрэглэгч цахилгааны үндсэн болон өөцгсөн 2 их үүсвэртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Гал түмрийн аюулаас сэргийлсэн гадна дотн гал унтраах иж бүрэн систем, автомашины автомат гал унтраах цэвэрлүүлсэн. Урьдчилгаа төлбөрөөс хамаарч 1 метр квадратын үнэ 1,500 мянган төгрөг, 1,800 мянган төгрөг байна. 4-р ээлжийн захиалгаа авч эхэллээ. Эхний 20 хүнд тавилгын урамшуулалттай. Хаяг хаан уул дүүрэг 8 дугаар хороо буудлага спорт төвийн баруун тал, утас 94-10-67-77, 86-10-67-77, 90-13-67-77. Одоо үзвэж та бүхэндээ компьютер центр зохицолбрыг танилцуулъя. Компьютер центр зохицолбор нь 1-5 давхртаа мэдээлэл технологийн салбарын нэгдсэн худалдааны зохицолбор, 6 давхарт ресторан, кафе, 7-13 давхртаа офис, худалдаа үйлчилгээний талбай түрээслүүлнэ. 7 хоногийн 7 өдөр 10 цагаас 20 цаг хүртэл үйлчилгээг үзүүлж байна. Хаяг Сүхбаатар дүүрэг 9-р хороо их тойрогийн гудамж компьютер центр зохицолбор. Утас 7-22-88-94-44-43. Үзэж та бүхэн маань зар мэдээ сонин шин дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цаг мөн амин сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлтгийн худалдан авах бүрэн боломжтойгоос гадна өөрийн цаг завааг хэмнэн IPC-ийг зар мэдээ зөвлөнгөд хандснаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарим портал сайт зар мэдээ цэг мэнэс.